За. Монгол улсын ерөнхий сайд Монгол Ардын намын дарга Ухнагийн хүрэлцэх маань одоо хоёр засгийн газар толгойлж ард олныхоо амжилт бүтээлтэй хамт Монгол тусалттай хамт энэ хүнд цар тахлыг амжилтад туулаад одоо өөрийнхөө хүсэлтээр огцох гэж байна. 100 жил болж байгаа энэ намаас ардчлалын 30 жилд төрсэн ерөнхий сайдуудаас хоёр удаа ард түмний энэ ухаалсан дэмжлэгийг авч одоо энэ засаг өдөрдөж ирсэн ерөнхий сайд бол байгаагүй. Алдаа гарсан. Алдаан дээр бол одоо өөрө хоёр зүйлийг хэлж байна. Ам нэг зүйлийг хэлж байна. Энэ дээр бол төрийн албаныхны гаргасан алдаа дутагдлыг би хамтдаа өөрөөд гарнаа гэж. Энэ бол бас багаар хамтаар явж байгаа хүний зарчим мөн. Хоёр дахь асуудал бол их анхаарал татаад байгаа. Би өмнө одоо чуулганы дахин дээр мөн ч олон удаа хэлсэн үүнийхээ хариугч одоо бас дайралтанд өртөөд авж байгаа. Хууль шүүхийн өндөр албан тушаалтнуудыг томилцохт нь өргөдлийг нь авж байгаа томилдог шудар ёсыг өөрийнхөө хүслээр өөрийнхөө тааллаар байхгүй бол шудар ёсыг өөрийнхөөрөө хийнэ гэж муухрал зүтгэдэг, хууль шүүхийг завхруулдаг энэ байдлыг би төвчгүй. Энэ одоо асуудлыг хийж байгаа Монгол Улсын ерөнхийлөгчдөө хамтарч ажиллаж чадахгүй гэсэн одоо ийм байр суурийг илэрхийлж байгаа. Энэ асуудлаа бол та бас нэг энэ олон түмэнд нийлттэй тодорхой хэлэл өгчмөр байна. Энэ дээр бол нэг асуулт байна. Эцэст нь хэлэхэд бол энэ ард түмний уур бухимдал бол байгаа. Амьдрал сангүй байгаа. Бүгдээрээ цар тахлыг дэлхийн даяараа бухимдалтай, айдастай, бэрхшээлтэй давж байна. Нийт 2 жилийн хугацааг бид нүдж байгаа дэлхийн даяараа. Энэний бүтэн 1 жилийг коронавирусыг оруулж ирэхгүйгээр хийж чадсан. Энийг бол Монгол Улсын засгийн газар хийж чадсан шүү. Бид нар энийг бас үнэлэх ёстой. Ойрын одоо хэдэн сард 11-р сарын 11-нээс хойш одоо дотоодын кейс гарч ирээд одоо бид нар энэ байдалд бол нилээдгүй арга хэмжээнүүдийг авж байгаа. Хүний өөрийн гэтлэхгүй шүмжилж чинь хамгаалж чинь зүтгэж чинь. Тэгэхээр одоо энэ дээр ард түмний бухимдал дээр улс төр хийж уваагүй заwaan байдал үүсгэж байгааг бол бүгд харсан. Өчигдөр залуучууд бол үнэхээр мундаг байсан. Шинэ үеийнхээ өөр болж байгааг та нар харж байгаа бах. Намаа хүмүүс хилдгийг чи залуу гişүн яас их цор цор хийж ахнартаа үзэж гинэ гэж намайг шодрог дуграараа гэж сонгосон юм. Тийм учраас би зоригтой дугарж байгаа юм. Үүнийхээ хариуг ойрын хідэн өдөр авч байгаа. Та нар шиг хулгай хийж бизнес хийгээгүй би. Хүн шиг зүтгэж амьдрахын төлөө тэмцэж амьдрал ахуйгаа явж явж байгаа аавын хүү. Үүнийхээ төлөө хинээс чичггүй. Та нарын дайралтаас айж шудрагсны төлөөх тэмцлээсээ ухрах гэж байхгүй. Энийг харин зөргөттэй хэлчихэ. Ингээд одоо хүрсэх ерхий сайдтай парламентынхаа танхимд ороод ир. Шудрагсаа тогтоох энэ одоо ажилдаа мөр зэрэгцээд сайхан үздцгээе энэ нөхдөдтэй. Шудрагс ялах ёстой шүү. Тэгээ танд амжилт хүсье. Баярлалаа.